За та бүхний өдрийн амгалан айлтгая. За шинжлэлийн цонхчин байгаа тийм. Өнгөрсөн 7 хоногийн имийг одоо би дахиж хэлээд яах вэ? Хамгийн нэг гол улсын үйл явдал бол хоёр хөрштэйгээ хатуу хүчилтэй автозамаар Монгол улсад анх одоо холбогдлоо. Манай сэтгүүлчдийн ихэнх нь бол хамт явсан учраас энийг олон түмэнд нэлээд сайн хөргсөн байхаа. Энэ бол бас түүхэн үйл явдал юм байгаа, сайн шанд хот холбогдсон. Замын үүд холбогдсон энэ жил. За дээр нь Хамрын хийдийн 42 км зам холбогдсноор Хамрын хийд маань аялал жуулчлалын нэлээд томоохон төв болох боломж бүрдэж байгаа. Замын үүд дээр бид нар зөвхөн зам биш бусад одоо бүтээн байгуулалтуудтай нэлээд танилцсан. Тэн дотроос би нэг зүйлийг онцлог хэлчихэд бол шингэн түвшийг ачиж буулгах байгууламжийн чадал бол 3 дахин нэмэгдсэн. Ингэснээр яваандаа бол бид нар бензин дизелийн түвшийнхээ 40-с 50% бараг хагасыг нь бол Солонгос хятад улсаас хангах юм боломж нөхцөл бол бүрдэж байгаа юм аа. За өнгөрсөн 7 хоногт бид нар бас нэг юм хийх гэж оролдсон зүгээр их сайн болсонгүй. Тэр бол энэ одон орны оргилд энэ зөвхөн одон орны оргилж биш юм л да. Ер нь энэ шинжлэх ухааны байгууллагуудыг жаахан олон нийтэд нээлттэй болгоё. Ялангуяа дунд сургуулийн хүүхдүүд одоо судалгаа шинжилгээ шинжлэх ухаанд бас дур сонирхолтой болоход нь бас нэмэр болог гээд нэг ажлыг эхлүүлсэн. Тэр бол одон орны оргил гээд тэр одон орны оргил дээр хүмүүс очдог, хүүхдүүдтэйгээ очдог. Магадгүй хажуу талд нь байр сав байгаа учраас хондог, өмждөг. Тэгээ шөнөд нь одоо од дуранддаг. Ингэснээр одоо шинжлэх ухаан гэдэг бол нэг тийм тусдаа нэг хэдэн хүний нэг битүү байшинд хийдэг ажил биш. Жохон хүүхдүүд ч гэсэн ингээ багасаа сонирхож яж ийм юм хүсэл тэмүүлэлтэй болдог гэсэн юм хийх гэсэн. Тэгээд манай сэтгүүлчдэр очсон бол хөлцөл өчнийг жаахан хүүтэнд нэг гадаа нэг жаахан юм хараад тэгээд дээр нь сартаа өдөр бол бас хамаагүй од бол сайн харагддаггүй гэдэг олон нөхцөл байдаг юм байна. Тэгтээ яг ихний орлого хийлээ. Энэ бол зөвхөн одон орны тухай ярьж байгаа. Бусад шинжлэх ухааны байгууллагууд ч гэсэн иймэрхүү нээлттэй болох ёстой юм аа. Би бас нэг ганц хоёр гадны улсыг үзсэн шинжлэх ухааны байгууллага нь бол ингээл нээлттэй л юм байл. Шилний заатал дээр процессууд нь явж идэг, наанаас нь ажиглаж идэг, харж идэг. Ийм юм болох гэсэн юм орлого хийсэн байгаа. За дараа дахиад сайжруулад хийнэ. За ингээд орон нутагт болж байгаа зарим үйл явдлыг шинжлэлийн цонхон дээр тавьсан байгаа. Ингээд асуултанд хариулъя. Баярлалаа. Нэг төвд өнөглөө 4-р өдрөлдөө 4-р өглөө 2-р өглөө нэг хөдөө яваад чадаагүй. Өнөглөө нэг 11 төвд ирсэн саналуудыг нэлээд гүйлгэж харлаа. 4 үсэг хасаа хийцсэн гэдэг баахан бич. Тэгээ 4 үсэг нь хассан байхгүй шүү дээ. Засгийн газрын тогтоож шийдвэр дээр асуудлаар гарсан байхгүй. Манай судлаачдын дунд дэр нь анхын Кирилл гэдэг энэ Кирилл үсэг орж ирснээс хойш зөв бичих дүрмийн асуудлаар бас одоо ингүүл яадгийн тэгвэл яадгийн гэсэн ийм яриа хөөрөө явдаг юм билээ. Тэр яриа хөөрөө бол урд өмнө явж лээсэн одоо ч гэсэн явж л байгаа тийм асуудал та. Би одоо энэ дээр хэлчихье. Харин ийм болсон. 2013 оны 2 сарын 2-ны өдөр засгийн газрын тогтоол гарсан юм шүү. Ямар асуудлаар өгөхлөөр би тогтоол авахулчлаа энэ. Монгол хэл бичгийн боловсролыг сайжруулах арга хэмжээний тухай гэдэг одоо өнгөрсөн жилийн биш энэ жилийн 2 сард гарсан. Энэ дээр юу гэсэн гэхээр ийм хэлсэн. Бага насны хүүхдэд их хэлийг сэтгүүг нь хөгжүүлэх сонирхолтой арга хэлбэрээр зааж үгийн сангийн нөөцийг нэмэгдүүлэх. Энийг бол жишээ нь гэх юм бол манай боловсрол телевизийн шүүрч аваад нэг Монголдоо баатар гаргаад монгол хэлийг яаж хүүхдэд сонирхолтой заах вэ гэдээ эхлүүлсэн шүү дээ. Энэ жишээ ажил явж байгаа. Хоёрт нь болохоор ерөнхий боловсрол сургууль төгсөгч их дээд сургууль коллеж дэсгчдээс монгол хэл бичгийн хичээлээр шалгалт авч явах журмыг тогтоож 13-14 оны хичээлийн жилээс эхэлж мөрдүүлэх хэрэгтэй. Энэ жилээс эхлэн мөрдөх хэрэгтэй. Манай хэл байхгүй болчиход шүү дээ. Тэгээ нэг бахан гадаад ирсэн нөхдүүд нэг үг бичихээр бичиж чаддаггүй. Тэгэхээр энэ бол засгийн газрын бодлогын асуудал. Энэ дээр бол бид нар бол тогтоол гаргасан. Гуравт нь болохоор ингэсэн. Монгол Кирилл бичгийн үсгийн дүрмийг журмалсан тол бичгийг шинчлэн боловсруулад бүх нийтээр дагаж мөрдүүлэх үсгийн дүрмийн алдаа засах программыг боловсруулж хэрэглээ нэвтрүүлж гисэн. Одоо та нар ингээд нэг үг бичих гээд нэг ном барьдаг. Хэний номыг барих вэ? Би асууж байна. Түмэн
янзын ном болцсон. Алт уягийн номлогийн, мөнх төрийн номлогийн, доржийн ном, дулмаагийн зөв бичигдмэн тийм байхгүй шүү дээ. Тийм учраас би монгол хэлний эрдэмтдийг зөвлөлөөд наадах нэг болгоотгоо. Та нар хавцсан дотор нэрээ бичүүлж болно. Тэгвэл гадна талд нэг хүний нэр байхгүй. Одоо ингэж олон төмнийг өмүүлдэг бойл. Хэлний маргаан бол шинжлэх ухааны асуудал тустай яар тэрнийг. Эрвэ хэ гинүү, эрвэ хий гинүү тэр та нарын асуудал. Биднэрт ингэж бичнэ гэдгийг л хэлээд өг. Ойлгож байна. Ийм байдлаар энийг Монгол кирилл бичгийн үсгийн дүрмийг журмалсан толь бичгийг шинжилэн боловсруулж бүхний төр дагаж мөрдүүлэх. Тэ манай эрдэмтэд ажиллаж байгаа. Цаадуулч ойлголцсон. Одоо ийм ганц том номтой болох гэж байгаа. Тэн дээр 40 хэдэн мянган үгийг ингээд яг ингэж бичнэ. Монгол бичгээр ингэж бичнэ. Цэвэрлэгэн тайлбар толь шиг тайлбар нь бол ийм байна. Ингээд нэг номтой болъё гэж. Бусад улс тэгдэйн гинэ герман гэхэд нэг юм асуугууд нь завайж нөгөө тэр нөгөө толь аваад харъя гэдэг ингэж шаарддаг. Ийм л юм байх хэрэгтэй шүү. Энэ бол тэгэл ард иргэд бид нар ингээл тэгж бичих юм ингэж бичих юм маргаад байдаг юм биш шүү дээ. Эрдэмтэд маргана үз. Тэгтээ иргэдтэй бол ойлгомжтой ингэж биччихээ гэд хэлчих. Тэгээ маргаана ярьж илэн үз. Ингэхгүйгээс болоод энэ бас бизнес юм байлаа. Нэг хүний толь бич гаргацдаг. Тэгээд энэ манай засгийн газрын шүүхт өгчтэй тогтоолоор яасан гэхэлэр яхаараа энэ засгийн газар Монгол кирилл бичгийн үсгийн дүрмийг журмалсан толь бичих гаргах гэж идэг. Энд чи дураараа байж ах хэвээр. Би бизнесээ хийж явах хэвээр нэг нөхөр өгцөн. Тэгтээ манайх ялцсан явна л да. Би бас тэгээ сайн байна гэсэн. Дараа нь юм гэсэн. Төрийн албаны ажлын байр албан тушаалын тодорхойлолд Монгол хэл бичгийн мэдлэгийн төвшин харгалзах ур чадварын шаардлагыг нэмж тусахыг төсвийн шууд захирагч нарт үүрэг болгосон. Төрийн албанд орох гэж байгаа бол чи өөрөө Монгол хэл бичгийн мэдлэгийн төвшин дээшлүүлээ. Ийм гэсэн. Энэ дотор сонин хэвлэл мэдээллийн хэрэгслийн бүх нийтлэл мэдээ нэвтрүүлэг зар сурталчилгааг Монгол кирилл бичгийн үсгийн дүрмийн шаардлагыг хангасан утга зохиолын хэлний хэмжээнд бүрнийцсэн байх шалгуурыг хангаж олон нийтэд хүргэж иргэдийн Монгол бичгийн хэл бичгийн мэдлэгийг дээшлүүлэх их хэлээрээ зөв оногчтой ярих бичих чадварыг сайжруулахад нөлөөлөх хүчин зүйл болгож ажиллахыг тухайн байгууллагын удирдлага хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнууд зөвлөсвэ. За хот суурин газар төрийн болон хувийн хэвшлийн бүх байгууллагын хаяг зар сурталчилгааг Монгол кирилл бичгээр бичиж байхыг бүх шатны засаг даргант үүрэг болгосгоо гэж. Тэгэхээр энэ бол одоо байгаа хүрээндээ юмнуудаа ингээд зэгцлээд явъя гэсэн ийм тогтоолыг 2 сарын 2-нд гаргасан юм аа. Алтын чин бол өстө манай хөргөн барьсан шүү дээ. Засгийн газар. Яагаад тэгэхээр зэрэг ер нь энэ нэг валютын хомсдлын энтерд нөлөөлдөг нэг гол юм нь бол алт байдаг юм байна. Бусад улсуудын туршлагыг үзэхээр бол алтны нөөц ихтэй байдаг юм байна. Тэгэхээр хэдүүлээ байгаль орчноо зөв зохистой ашиглаад нөхөн сэргээлтээ зөв хийж чадах утсаар бол алтны олборлолтыг хаагаад байх нь хэрэггүй юм байна гэж үзэж энэ алтны олборлолтыг ил тод болгох тухай гэсэн. Ер нь тэгээд энэ алтны тушаалтан дээр өндөр татвар матвар тавьснаас болоод алт маань Монголын нутгаас гарч байгаа мөртлөө гадагшаага яваад өөр улсын валютын нөөц болж хүрээд байгаа. Тэгэхээр энэ дээр л ийм бодлого явуул яасан гэж энэ хуулийг засгийн газрын өргөн барьсан. Энэ хууль батлагдах байх гэж бодож байна. Мэдээж эргэлзээ тэнэгэлзээтэй асуудлууд байвал ярьсаар байгаа л тэгэл ойлголцох байлгүй. Буруу өрүүлтэй машин гээд бид нар дээр ийм асуудал ирээгүй. Бид нар одоохондоо энийг дэмжихгүй л дээ. Яваанда яг юм цэгцрээд хүмүүсийн ах амжиргаа боломж нөхцөл бүрдээд ирүүл тэгээд тэр асуудлыг ярина үз. Нийслэл бас нэг хизээвэл нэг тийм асуугаа тэгээд чимээг болчихлоо шүү дээ. Энэ хуулийн төслийг анх засгийн газар санаачлагтай чинийг ярьсан. Одоо ийм шүү дээ. Одоо ингээд алтыг олборлох юм бол нэмэгдсэн үртгийн албан татвар гээд 5% аав. Нөө төвшээ. Амнат гэдэг. Нөгөө ашигт малтмын нөөц ашигласны төлбөр. Ашигт малтмын нөөц ашигласны төлбөрийг юунаас авдгийг гэхээр нийт борлуулсан үнийн дүнгийн 5%-ийг татвар болгож авдаг. Нэмэх нь алтны үнэ нь өндөр байвал өсөн нэмэгдэх ашигт малтмын нөөц ашигласны төлбөр төлнө. Тэгээ бид нар ингээд нэлээд олон татвар тавьчихсан чинь алт олборлогдож гин үү харьцангуй бага болцсон. Олборлсон жаахан алтаа яаж нууж гин. Тэгэхээр энэ хил тод болгох тухай хууль гэдэг нь энэ татварыг багасгаад 5-ыг 2.5 болгоё гэсэн юм л хууль юм шүү дээ. Татвар 2.5 болгочоор одоо төлдөг татвар багтаа юм чинь банкнда тушаагаад байх юм байна гэж ингэж үзэж байгаа. Энийг нөгөө талаасаа юу гэж асуусан гэхээр тэгэхээр оюу толгой яах вэ? Одоо оюу толгой чинь бол зис гаргана алт гаргана шүү дээ. Тэгэхээр энэ их алт гаргаж байгаа нөхрийн татварыг та нар
хямдруулж байгаа мó гэж асууж байгаа. Бид нар тийм байхгүй. Оюу толгой бол засгийн газартаа тусдаа хөрөнгө оруулалтын хуультай. Тэр хуулийн дээрээ 5 гэдгээр явж байгаа. Тэрнийгээ төлнө. Хэрвээ оюу толгой бид нар наадах чинь 2.5 болгомоор байна гэвэл тэгвэл бүх алдаа Монгол банкнд тушаа. Юу хожоо ойлгож байна уу? Тэгэхээр монголчууд эсвэл татвар аваад алтаагаа тгшээ гаргах юм уу эсвэл татвараа багасгаад алтаа Монгол банкнд өгүүлдэг болгох юм уу гэдэг сонголтын дээр л явж байна. Энийхээ эдийн засгийн өөр ашгийг харах юм бол алтнаас татвар аваад гадагшаа гаргасан дөрвөл алтнаас баг татвар аваад Монголд байлгах нь манай валютын нөөц улс орны хөгжилд хэрэгтэй юм гэсэн юм төгөлд гарсан. Ийм л агуулга. За зам дээр бол одоо бид нар хоёр асуудал дээр онцгой анхаарал тавина. Нэгдүгээрт бол замын чанар. Одоо байгаа манай хуулиар бол ийм байлаа. Зарим нь 1 жил, зарим нь 3 жилийн баталгаатай явж байгаа. Энийг бид нар цаашаа шинэ оны зам дээр, одоо шинээр барих зам дээр боловсронгуй болгоно. Өөрөөр хэлбэл баталгаат хугацаагаа ихсэх юм бол жишээ 3 жил, 5 жилийн хугацаатай барих юм бол жаахан юугаа нэмэх юм бэлээ. Нөгөө барьж байгаа мөнгө одоо 1 км замын чинь 530 орчим сая төгрөгөөр босгож байгаа шүү дээ. Тэгэхээр энэнийг цаашаага 5 жилийн хугацаатай баталгаатай болгоно гэвэл энэ мөнгөө жаахан нэмэгдүүлэх асуудал байгаа. Хоёр талдаа л байгаа юм нь яг бидний өгж байгаа мөнгө нь арай бага байгаа учраас чанарын асуудал гэдэг нь жил 3 жилийн хугацааны асуудал яриад байгаа. Мөнгөө нэмчүүл цаашаа. Хоёрдугаарт нь арчлалтын асуудал байгаа. Одоо яг таны асууж байгаа шиг одоо тэр нэг арай хийж тавьж авсан замаар маань том даацын машин явал дугуйн хагарангууд нь данхраадал данхраад явуулээ. Данхраад нь доошоо замаа цөмөлж ороод ингэждэг. Тэгэхээр энэ дээр одоо засгийн газар дээр өнгөрсөн 7 хоногт бид нэр гансх сайд ямар өргө өгсөн гэхээр наадахаараа том даацын машин явдаггүй байх тэр аргыг ол гэсэн. Тэгээд хил 50 ч гинүү яам ч гинүү олон юм ярьж байгаа. Одоо ямар ч гэсэн тэрнийг тэгэхгүй бол одоо 1000 зам тавиад нэмэр байхгүй. Өшөө нэг асуудал бол зам арчлалтын компаниудыгаа зөв ажиллуулах явдал. Одоо тэр гоё зам дээр давхиж яхад уртлын машинээс чулуу ирээд арын машинд цогч байгаа. Яагаад хар зам дээр чулуу байгаа гэхээр нөгөө хар зам руу ордог хэсэг байна шүү дээ. Шорон замаас ордог хэсэг. Тэр чинь бол их богинохон хийчихэд байгаа байхгүй. Тэгэнгүү тэндээс орж иж байгаа машин чулуу тээж орж ирэл хар зам дээрээ сайхан эргүүлээд арийнхаа машин руу шидэл ингээл. Тэгэхээр энэ зам арчлалтын асуудал дээр бол бид нар онцгой анхаарал тавина. Энэ өвөл байх одооноос эхлээд замуудаа арчлах асуудлыг хийнэ. Чингисийг одоо харин би сайн ойлгохгүй л байна одоо. Тэгэл одоо зарим нэг хэдүүлээ хамтран ойлгохгүй шүү дээ. Би ч мэдэхгүй. Яагаад ч тэгчиж байгаа болж байгаа болохгүй юм. Хууль мөлөл үзэх хэрэгтэй л да. Тэгээ яри. Спентлээс нэг асуулт байна л да. 2014 оны төсөв батлагдлаа. Төсвөр засгийн газарт долларын хан шиг 1380 төгрөнд барих уулуурхаан бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх асуудал тусагдсан. Тэгэхээр он гарснаар ийм боломжуудыг хэрэгжүүлэхэд засгийн газар яаж ажиллах вэ? Нэгдүгээрт, хоёрдугаарт таны ажлын өрөөнд ба төлөвлөгөөн дээр 11-р сард олуулаа хуулийг батлах тухай тийм заалт байсан л да. Тэгэхээр энэ олуулаа хуулийг хизээ батлах вэ? Хизээ хилцэж эхлэх вэ? Ер нь энэ хуулиар гэртээ одоо хүүхдээ харж байгаа 2 нас хүртэл харж байгаа ээжүүдэд олгох энэ мөнгөний тэтгэмжийн асуудал 2014 онд хэрэгжих юм уу? Төсөв төр нь суусан байгаа юу? За. Долларын хан шиг ингээд бид нар одоо өнөөдөр 1700 гарчлаа ёстой. Өндөр болоо одоо яах вэ гэдэг ингэж байгаа. Тэгэхээр энэ 14 оныхаа энэ Монгол гэдэг айлын ажил үйлчлэгээ ямар юм байх юм гэдгээ ингээд төсөл хэтийн төлөв аваад үзэх юм бол манай эдийн засгийн яам бол энэнийг бол тодорхой хэмжээ бууруулах тэр боломж нөхцөл бүрднэ. Тийм учраас бид нар 1380 гэдэг тоон дээр энийг тавьж байгаамаа гэж ингэж баталж нотолж илэрхийлсэн байгаа. Тийм учраас бид эдийн засгийн яамыгаа одоо харин тэр арга хэмжээнүүд аваач гэж. Зүгээр энэний хан шиг буулга биш тэр арга хэмжээнүүд аваач. Тэр арга хэмжээнүүд авах юм бол ухаандаа энэ хан шин бууралтанд бол нөлөөлөх юмаа гэж ингэж тооцоолсон байгаа. Олуулаа хуулийн санхүүжилтийн асуудал эрхчлэлийн төсөв дотор бол суугаагүй байгаа. Олуулаа хуулийн дээр зарим асуудлыг бид нар бол ярьж байгаа эцэслэн одоо өргөж бариагүй байгаа. Хэмжээг дотоодын нийт бүтээгдэхүүний 60% байхаар засгийн газраас оруулж ирсэн ч дэмжлэг аваагүй. Хуучнараа буюу 40% барихаар үлдсэн. Энэ нь бол томоохон бүтээн байгуулалтын ажил хийхэд бол чөтгөр тушаа болно гэж үзээд байгаа. Энэ хэр бодиттой юм бэ? Тэгээд эх жил манай улс Монгол улс хичнээн төгрөгийн зээл авах боломж үлдэж байгаа вэ? Ер нь бол одоо юу штэ хэдүүлээ нэг 5 тэрбум Америк долларын зээл ав гэснээс бонд босгох гэснээс 1.5 босгочиход байгаа. Ер нь ийм юм байлаа.
Хуучин ингээ Монгол улсын нийт одоо гаднаас авсан зээлийг үзэх юм бол өнөөдрийн байдлаар бидний гадагшаага төлөх зээлийн хэмжээ бол 2 тэрбум Америк долларын үлдэгдэлтэй. Гэдэг нь 90 оноос хойш авсан зээлүүдийн нийлбэр нь үлдэгдэл нь бол 2 тэрбум Америк доллар. Тэгээд тэрэн дээр сая өмнөх засгийн газрууд нэг 600 орчим тэрбум төгрөгийн нэг хөгжлийн банкны бонд байгаа. Тэгээд 1.5 байгаа. Ингээл энэ дөрөв шүү дээ манай зээл гэдэг нь. Манай авчид байгаа зээл. Тэгэхээр одоо энэнийг одоо би та нар ч гэсэн ойлголцох хэрэгтэй л 3.5 тэрбум бонд долларын бондыг бид одоо босгох учиртай шүү дээ. Их хурлаас өгсөн батлуулсан хуулиар. Тэгээд тэрнийг босгох гэхээр нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх өрийн хэмжээ гэдэг нь энэ дээр нэмэгдээд илүү болчихлоо байгаа байхгүй. Тийм учраас засгийн газар бид нар одоо 14 онд өшөө илүү бүтээн байгуулалт хиймээр байна. Нөгөө хэдэн аймгийн төвийг холбоочмаар байх юм. Үйлдвэрлэл үйлчлэгээ дэмжичмээр байх юм. Цахилгаан станцуудаа хөдөлгчмээр байх юм. Тийм учраас энэ өрийн хэмжээ жаахан нэмэгдүүлээд өгөөч гэсэн. Тэгэхээр би зарим хүмүүсийн болгоомжилж байгааг ойлгож байгаа. Өрийн хэмжээг их нэмэгдүүлж хэрэггүй. Би ч бас тийм байр суурьтай. Тэгэхдээ нэг 60% хэтрүүлнэ гэдэг бол хэрэггүй. Яг 40 50 60 бол айлтвал байх зүйл шүү дээ. Дараа нь төлчих болох юм а гэж үзэж байгаа учраас нэмэгдүүлчих гээд байна. Энийг нэмэгдүүлэхгүй бол энэ зээлийн хэмжээг нэмэгдүүлэхгүй бол бидний том бүтээн байгуулалтууд энэ жилийн хийсэн шиг тийм хурдтай бүтээн байгуулалт бол үндсэндээ бол алга болох юм байна. Тэгэхээр зарим хүмүүс бол бас бүтээн байгуулалт хийлэхгүй байх сонирхлон давмгаалж наана их тийм материал хөлмөс сунгаж өрмөн хэцүүдлээ гэж ярьж байгаа боловч угтаа бас энэ их бүтээн байгуулалт яваад байвал ер нь алуулж мэдэх юм байна гэсэн нэг 2-1 хүн байх шиг байл. Би шулуухны хэлж налцхнаад байх юм байхгүй шүү дээ. Ер нь тэгээ одоо жишээлх юм бол босч байгаа бүтээн байгуулалтаас эцэстээ хэн хожих юм? Сайн шандыг холбосон, замын үүдийг холбоснаас хэн хожих юм? Монголчууд бүгд л хожиж шүү дээ. Замын үүд бол замын үүдийн тэр нөгөө чихэлддэг байсан юм тэр юм чи өргөсгснээс хэн хожих юм? Монгол улс, Монголын иргэд тэр чигтээ хожино. Төвөг чирэгдэлгүйгээр ачаавараагаа оруулдаг болно, гардаг болно, ордог болно, урсгал нэмэгдэнэ. Айл өрхийн амжиргаан нэмэр бол нийтийн засаг өснө. Бид нар тийм л юмны төлөө явж байгаа шүү дээ. Одоо харин сайн над мессеж ирж илээ. Эх 7 хоногоос эхлүүлээд нөгөө нэг бидний очисон нөгөө том хөрөнгө гаргаа хийцсэн юм шиг зогсоцсон байна шүү дээ. Манай хүн сурталчингууд тэрнийг гийгүүлж эх 7 хоногт нээх гинэ. Би одоо хэвлэлхнийг явуулъя гэж бодчих. Яг очиод том машин орж ирж байгаа гарч байгааг л нэг харуулдаг. Нэг асуулт байна. Тэгэхээр одоо 2 жилийн өмнө засгийн газар Лондонгийн хөрөнгөний мэргэжтэй хамтран ажиллах ажлын мастер гэрээ байгуулсан 14 сая долларын гэрээ байсан. Одоо энэ гэрээний үр дүн ямар байгаа вэ гэдэг дээр та ер нь анхаарал хандуулж байгаа юу? Та бол очиж нэг цан зөгчжсэн шиг санагдаад байна. За цан зөхөө хэрэгт орцсон байна. Ер нь бол өмнөх засгийн газрууд бийж байсан энийг зөв зүйтэй ер нь хөрөнгөний мэргэжээ айтайхан болгох чи олон улсын зэнданых болгох чи юм яагаад манай компаниуд хөрөнгөний бирж дээр гараад хувьцааг арилжиж болохгүй гэж тийм ээ гадныхын яагаад манай хувьцааг авч болохгүй гэж гэдэг ийм юмар Батбол цайдын үед бол хийгдсэн ажил мөн л дээ их зөв зүйтэй хийсэн яг бид нар нөгөө мөнгө төгрөггүй учраас нөгөө айлаар Лондонгийн хөрөнгөний биржээр юм хийлэхдээ арилжааны банкны зээл аваад өгсөн байхгүй тэрнийг хараахан төлж дуусаагүй яваа одоо цаашдаа Лондонгийн хөрөнгөний бирж юу гэж байгаа гэхээр болохгүй бол яг та нар эхлээд өөрөө төлсний дараа бид нар бас зарим хувийг чи авч болно шүү дээ. Монголын хөрөнгөний биржийн тодорхой хувь нь Лондонгийн хөрөнгөний бирж бас эзэмшиж болно шүү дээ гэж байгаа. Бид нар ч бас буруу ишгээд байгаа. Тэгээ наа нэг арилжааны банкны зээлийг дуусгах асуудал байгаа. Түүнээс биш энэ буруу зөрөг хийгдсэн байна. Одоо ер нь хөрөнгөний зах зээл одоо идэвхжлээ гэхэд манайх олон улсын хэмжээнд олон улсын зах зээлд шууд одоо ажиллана гэж яриад ирсэн шүү дээ. Тэр асуудал нь ер нь бэлэн болсон. Арай болоогүй. Тэгвэл ингэсэн их хурлаар хууль батлагдчихсан 1 сарын 1-ний өдрөөс эхлээд бүх юм нь ажиллаж эхэлнэ. Тэр хүртэл журам зааврууд нь бол бэлтгэгдэж байгаа. 1 сарын 1-ээс эхлээд манайх бол боломжтой ажиллах боломж бол бүрдсэн. Бас нэлээд их үнэтэй тийм одоо сүдчээ тоног төхөөрөмжөд авчирс өрлөөсөн шүү дээ. Үрийн асуудалтай холбоод асуухад 1.5 тэрбум Америк долларын одоо Чингис бондыг оруулж ирээд
гудамж төсөл, авц зам, за тэгээд бас энэ онгоц авч өгөх, Мят компанид онгоц авч өглөө. Одоо энэ цагдаа нарт бас нэг торгуулийн захим төхөөрөмж авч өгнө гээд ер нь жоохон бас ингээд яг нөө төлөвлөсөн төсөлүүдтэй яг зарцуулахгүй байгаа байдал гарч байгаа юм шүү. Тэгээд энэ үлдэгдэл нь яг хэд байгаа юм болоо Монгол банкнд яаж байршиж байгаа. Тэгээд үлдэгдлээрээ одоо ямар төслүүдийг санхүүжүүлэх юм бол энэ тал дээр та мэдээлэл өгөөч. Удамж төсөл одоо өнгөрсөн 7 хоногт нөгөө их хурл дээр хийсэн мэдээллийг та нар харав. Одоо маш их тийм амжилттай болсон. Одоо бидэрт нэг ийм буруу ойлголт байна. Зам руу хийсэн мөнгө бүтэж ирдэггүй гэж ойлгоод байна. Ирдэг. Эрэхтэй хүнд ирдэг. Хэрэглэгчд очдог. Одоо бид нарт ингийн юм хэлэхэд Өргөөгний театрын урд талын уулзуурыг сайжруулснаар нэг машин нэг явах хурд бол 10 секундаар ихсэж байгаа. Одоо л 10 секундаар богинохон болж байгаа. Тэгээ бодохчил тэр өөрөө тэр уулзуурыг зассан мөнгнөөс хамаагүй их мөнгийг нэг жилийн дотор хэмнэж байгаа юм. Хинд хэрэглэгчд 1000 тонн бензиний хэмнэлт гарч байгаа шүү. 1000 тонн бензинийг чинь засаг авахгүй шүү дээ. Тэр уулзуураар өнгөрч байгаа 33 сая машин нэг давхарцсан байгаа. 33 сая машины эзэн та нар л 1000 тонн бензиний мөнгөнд карманд нөлтөн шүү дээ. Тэр агуулгаараа энэ бол бүгдээрээ сая одоо жишээлх юм бол хэдүүлээ зам үүд явуулаа харъя. Би жолоочоос асуусан хэдэн цаг явж очиж чинь 6 цаг. 700 км зам 6 цаг давхад очлоо шүү дээ. Хичнээн хэмжээний мөнгө, төгрөг, цаг, хугацаа хөлсгөж хийнж байгаа. Тэгэхээр энэ зам гэдэг юм чинь дам агуулгахдаа дам байдлаар эдийн засгийн үр ашиг өгдөг юм а шууд өгдөг. Тэр цагдаагийн юмыг бол ингэ хэдүүлээ 29 5 дахь өдөр байна. 29-ний 5 дахь өдрийн өглөө Улаанбаатар хотын 400 цагдаа байдаг юм байна. Замын цагдаа. 400 замын цагдаад 2 юм өгнө. 2 юм карманд хийж өгнө. Нэг нь бол уншигч, нөгөөх нь бол хэвлэгч, принтер. 2 жижиг. Энэ оны 12 сарын 1-ний өдрөөс эхлээд замын цагдаа хүмүүсээс бэлэн мөнгө авч торгохоо болно. Торгуулыг бэлэн мөнгө авах болно. Тэс торгодог юм хэвээрээ. Тэгээ яах вэ гэхээр за дорж хүрээд зөрчил гаргасан. Нэгдүгээрт 3-ны хийгээ тавьж болно. Тэр уншигч эсвэл жолооны үнэлэх уншуулж болно. Эсвэл иргэний үнэлэх уншуулж болно. Энэ 3 юм уншуул. Аль нэг нь уншуул. Тэгэнгүүт нь чаг гэдэг одоо нөгөө юу нэг гарна. Хэвлээд тийм зөрчил гаргастай өгөө болж. Та тэгээд төдөө хоногийн дотор наа төлбөрөө төлөөр. Төлөхгүй бол төлбөрч нь бол дааж давшгүй болно шүү. Гэл хэлж. Болоо. Ийм юмны нээлтийг 29-ны өглөө хэдүүл хамтраад хийчихё. Энэний мөнгө бондын мөнгө биш. Алтай гэдэг нэг 54 төгрөг нэртэй явж байгаа ш нөхдөд. Та нар тэр би тэгж байгаа нэг сайхан тайлгнаа яг 54 юу зарцуул. Энэ 54-өөс гарч байгаа шүү. Төсвийн мөнгө шүү. Хятад ард улсад айлчилж явах үед бид бас төмөр замаар дамжуулаад, авто замаар дамжуулаад транзит тээвэр хийхэд хоёр талууд бас ярилцсан засгийн газар хоорондын комисс гэж энэ ажил өөр нь ямар явдал дээр бол бүгд найрамд Хятад ард улс олон улсын стандарт буюу нарийн цариг гэсэн зүйлийг дэлхөөс санууладсан. Тэгэхээр энэ дээр төмөр зам тээврийн сайд өөр нь ямар хөө ажил хийгдэж байгаа. Дээрээс нь сүүлийн үед эрчим хүчний үн нэмэгдлээ, дээрээс нь дулааны суур үн гэж авдаг болсон. Одоо усны суур үн гэдэг зүйл авах тухай яригдж эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг иргэдийн халаас руу хит их ингэж орж байгаа цалин тэтгэмж нэмэгдээг байгаа өнөө үед хэр зохистой байх юм бэ гэдэг дээр дээрээс нь эрчим хүчний хязгаарлалт бол өмнөх жилүүдийг бодвол харьцангуй их байгаа. Мэдээж нөөц хязгаарлагдмал нөөцтэй байгаа учраас асуудал байгаа. Гэхдээ хитрхи их юм тасалдал хийгдэж байгаа үед дахиад эрчим хүчний үн нэмэгдсэн үед усны үнэн дээр суур үн тооцно гэдэг ер нь хэр зохистой бодлого гэдэг дээр хэлж. Дээрээс нь эрүүл мэндийн салбарт хариуцлагагүй үйл ажиллагаа их байна гэдэг мэдээллийг бас хэвлэл мэдээлэлээр сонсож байгаа. 3 дугаар зүрхтэр л ихэд 7 хоног дараалаад 3-7 хоног дараалаад нэг их 3 их бас асуудалд орсон, амь нас нь ирсэн ийм асуудлууд яригдаад байна. Тэгэхээр засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах асуудал яах юм бол удал сайдыг элчин сайдаар явуулаад бүтэцэд өөрчлөлт орох ч юм уу гэсэн ийм яриа бас гадуур гараад эхэлсэн байна л да. Энэ дээр тайлбарлахгүй.
Тэгээ амар жаргал гишүүний тухайд бүлэг дээр та бас ярилцаад ер нь бол гишүүнээс чөлөөлөхөөс нь бол татгалзаж байгаа гэсэн байр суурийг намын бүлэг хийлцэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд та өмнөх одоо 30 минут дээр бол би тодорхой сайн мэдээлэлгүй байна, надтай уулзааг байна гэсэн. Тэгэхээр одоо ер нь уулзсан байгаа юу? Асуудал яах юм бол түүнд ямар нэгэн амлалт өгвөө гэдэг ийм асуудлаас таамаг төдий яваад энэ дээр ч гэсэн та тодорхой байр суурь илэрхийлж. Тэгээ сайда төгсгөлд нь минут дуусгасан мөн асуулт асуучих. Нисэгт баригдаж байгаа орон сууцны метр квадратын үнийг гэрэн дээр ямар байдлаар тусгасан юм? 50,000 төгрөгөөр иргэдийн хувьд одоо захиалга авах ч юм уу 1350 сая 300 гэр байна. Одоо бас үйл ажиллагаа нь хэр явагдаж байна гэдэг төгсгөлд нь. Уулаасаа зам ашиглалтанд орцсон. Оросдоо бол жишээлх юм бол манайх машин ингээд нэвт явцдаг хилцээртэй байлаа. За хятад улстай энэ ажил үргэлжлээд явж байгаа. Цэргийн асуудлыг засгийн газар шийдэж улсын хурлд оруулах учиртай. Энэ нэг дулаан цахилгаан усан дээр суур хураамж гэдэг юм бий болоод байгаа. Би тэгээд энэ нодонгоос ярьсан. Яагаад та нар ийм юм бий болох шаардлагатай гэсэн. Тэгэхээр одоо та нар бод халуун усыг танаах хэрэгэлсэн ч танаа карантины цаатал дээр ирээ зогсож байгаа байхгүй ба. Халуун ус хүлээгээд хэрэглэхгүй болохоор чи хөрнөөд тэгээд нөгөө нөхдөд чи халаагаал таны усанд орох нэг хүлээгээд байгаа юм байна л дээ. Тэгээд тэд нар тийм санаа гэлж. Энэ бүх юм дээр юм байна. Бид нар зүгээр ингээд зөв ойлголцох хэрэгтэй байл. Тэгэхээр хэрэгэлсэн хэрэглээгүй би нэг юм төлөх юм байна. Дараа нь тэр нь багалдаа манад бол хамаагүй ба. Бусад газар өндөр байдаг. Тэгээ хэрэгэлсэн хэмжээгээр нэмэд үлдээ. Ийм л схем рүү орж байгаа. Энэ нь бол нэг тийм дарамт шахалт болохгүйгээр юм байна. Тэр цахилгаан дээр ч гэсэн яг яриа гараагүй шүү дээ. Ягаад гэхээр суур хураамж гэдэг 150 кВт цагийг бол 150 кВт цаг хүртэл бол хуучин ханшаараа мөнгө төлнө. Илүү хэрэглэвэл илүү төлнө. Зах зээлийн шударгал зарчим шүү дээ. Тэрнийг одоо би яадаг үлээ гэхгүйгээр за би босоод гэрлэн унтраацсан дээр юм биш шүү дээ. Би политик унтраацсан дээр юм байна шүү дээ. Хэдүүлээ. Нэрээ өнөөдөр ерөнхий сайдын 30 минутын дээр хэвлэгэнд нэг юм ойлгосон. Заримдаа нэг тим юмыг яах олон нийтэд хөргийлт. Одоо би 20 жилийн өмнө Японд очиход тэр айл тийм л байсан. Парта мөртлөө залгадаггүй. Чи одоо хөлтлөөстэй танаа зочин залгаач гэхээр мөнгө ах гардаг байхгүй. Тэр зочин хөлдөх бол хамаагүй мөнгө ах гаргаж болохгүй. Цахилгааных нь нөгөө нэг ийм цахилгаан нь болохоор ингээ одоо манайхан утасны нөгөө нэг юм урьдчилсан төлбөрт карт шүү дээ. Би 20 жилийн өмнө Японд тэр айл бол урьдчилсан төлбөрт карттай байхгүй. Би өөр сонирхоод үзсэн юм чи. Яад их хэрэг энийг худалдаж авал ингээл тэгээ цахилгааны хэрэг. Тэгээ дуусахаар худалдаж авахгүй чи. Ямар мунд. Тэгээ халуусанд орох гэсэн миний уртлын нөхөр халуусаа орчоод нөгөө ингээд баана татцсан, халуус нь гоождсон, доош орцсон. Тэгээ дахиад би орох гэсэн чинь одоо яна манай халуус байхгүй гэсэн. Тэгээ энэ чи карантин онголгол халуус гоожд юм байгаас тэгдэггүй шүү дээ. Манай энд чинь бол хүүт ус ирдэг. Тэгээ манайх энэ нэг юм шкаф шиг ми халааж хагаад ордог. Бүх юм ийм шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ юу гэмээр байна гэхээр мэдээж бид ард түмний төлөө ах хэмжээ дээшлүүлээ. Хүнийг хэрглэж байгаа хэрэглээг нэг жаахан зөв болгомоор байна шүү дээ. Хэмнэмээр байна шүү дээ. Намаг ил тэр цагаан бодооны оронд гурил идчихсэн гэнэ ба. Үгүй яах вэ энэ чинь. Цагаан бодоо байхгүй би бол гурил идчихэнд. Яагаад ингэж хитрхи тийм тансаг үрлэг нь ийм юмыг ингэж өөгшүүлээд юм боолох. Юм идэхгүйгээр өсөж өг гэж хэлэгүй л шүү дээ. Гэхдээ ингээ байгаа юм дотроос зохицуултыг игээл иччих. Нормал л юм байхгүй. Манай 10 гурил гэж галзуугийн гурил байна. Одоо та нар намайг одоо бүр гурилаа болоод 10 гурил идгэлээ цаадах чинь гэж хэлэх. Бидний хэтрүүлээд хэлдэг. Би зүгээр л ингээ олон сонголт байна ингээ. Хэвлээ нэг хамтраад энэ хүмүүсийн нийгмийн сэтгэл зүй бас жаахан өөрчлөмөр байгаа маа. Би таны энэ устай холбоотой хэлж байгаа. Тэр нормал нэ таны ус карантины цаана ирсэн халуусанд ороогүй бол нэг 5,000 төгрөг төлчих л үст. Ер нь яг яс ярил одоо цахилгаан дулаан усан төлж байгаа мөнгө гар утасныхаа мөнгөтэй жишээд үзээрэй. Гэхдээ уятнууд алах гэж ялээ. Нөгөө нэг 70,000 өгч 70,000 би өөр гайхгүй яахаараа над 60 хэдэн мессеж ирдэг үлээ гэсэн чинь. 70,000 өгөх мессеж уулз. Хайр мөнгө шүү дээ. Гэхдээ тэгчгээд уусгингөт чи яст усныхоо нэг нэмээд үцээрэй гэдэг юм. Тийм байхгүй. Энэ бол ямар нэг юм нэмжээр агуулга бол байхгүй. Хэдүүлээ юмыг зөв зохистой хэрэглэх тухай асуудал байгаамаа. Энэ дээр нийгэм даяараа сайхан ойлголцол бий болгоё.
Би бол тэгж л уриалмаар байна. Болохгүй байгаа юмыг бол засыг тэгж нэг өгшүүлэхгүй ш. Тэгтээ нэг жаахан сэтгэлгээ өөрчлөлт хиймээр байна. Эрүүл мэндийн салбар бол яагаадтай ингээл муу утуу зайдыг мань баг элчингээр явуулсан байлээ шүү дээ. Тэгэхээр энэ би бас сүүлдээ эргэлзэж ихсэн. Ер нь эрүүл мэндийн салбар дээр асуудал байх нь байгаа. Тэгтээ тэрнийг өсгөж бичээд байгаа. Тэгээд элчин сайд дээр явуулаад байгаа бол нэг л өөр юм явж байна да. За амарч байгаа тул нэг хамлт мамлт аваагүй одоо тийм байхгүй шүү дээ. Хэдүүлээ ойлголцсон бид нар хамтраад ажиллаж манай намын дарга байсан ерөнхий сайд хийжсэн гүн энэ байтга зовлон ойлгоно. За нисхийн байшин чинь одоо би минут дуусчих. Тэгтээ би өчигдөр сонслоо. Бид нар нэг юм мэддэг тийм мэрэгэн жаргаханууд биш шүү дээ. Хайж л байна, арга хайж байна. Нэг хэдэн байшин ингээ барьчлаа. Одоо яаж хүмүүст өгөх, хинд өгөх? Одоо ингээ баахан зодоо өссөн. Би орно, чи орно гэх. Тэгээ өчигдөр би туурхийн туршлага сонссон чинь суулгаадуулдаг юм байна нэгдүгээр. Нэгдүгээр суулгаадуулдаг юм байна. Суулгаадуулчдаг юм байна. Одоо тийм болов. Хоёрдугаарт тэр байшиг шууд зарддаг юм байна. Ойлгож байна уу? Урт хугацааны зээлээр өгчөөд зээлээ төлөхийн хэрээр нь зээлээ төлөөд магадгүй 20 жилийн дараа яхаар нь тэр хүний өмч болно. Одоо манайх ч бол өнөөдөр шууд мөнгөөр зодж аваад мөнгөөр худалдаад авчих гэдэг шүү дээ. Шууд мөнгөөр худалдаад авчихаар ямар зовлон үүсээд байна вэ гэхээр алтуйг өнөөдөр гүйж хагаад арын халгаж байгаа сая 200 мянгаар авчаад маргааш нь сая 500 мянгаар зарчаад гарчиж шүү дээ. Болохгүй шүү дээ. Тэгэхээр бид нэр тэр тухай бодоогүй. Яг тэр нэг сая 200 орчим тохирсон байх. Би яг яас тоог нь мэдэхгүй байна. А тэгтээ наад сая 200 ч одоо та авангуудад маргааш зараа сая 500 болгоо шүү дээ. Үнэн бүцтэй. Би үнэн амьдрал ярьж байна. Тэгэхээр тэгүүлэхгүй байх арга хайж байна бид нар. Тэгүүлэхгүй арга нь олчлоо да туурхууд хийцэл юм байна. Тэгэхээр таныг заавал өнөөдөр шууд төлгөхгүй. Та нэг хооронд чинь хэрэлдэд байвал суулгаадуулчихна. Тэгээд авсан нөхөр нь тэр байрныхаа мөнгийг төлөөд явна. Тэгтээ тэр хүний өмчин дээр бичигдэхгүй. Төлөө дуусгаар чинь төдөн жилийн дараа өөрийн чинь өмч болно. Тэр хооронд нөгөө Тоскийн төрийн хорон сууцны корпорацийн өмч байж лээ. Тэр хооронд та янз бүрийн болов төлөхгүй бол та болоороо байрнаас гарч болно. Бид нар байраа. Ингээд зөв механизмээр ажиллая. Эний чинь бас нэлээд ярьж өчигдөр нэгээг үлдээ зүгээр их жил гаруй ярьж байгаа ийм юм руу явж байгаа шүү гэдгийг хэлээ. Тийм учраас тайван амгалан байж болно. Цаашдаа бид нар аймагуд дээр өчнө бол орон сууц барих гэж байна. Тэг яаж зөв явах вэ? Бид нар хоёр туршлага судалсан. Туркийн Токи гэдэг юм байна. Манай Тоскиг. Юунд болохоор Сингапурт болохоор ямар юм гэлээ? Development Housing and Development Board гэж байд юм бэ. Орон сууцны хөгжлийн зөвлөл. Тэгээ бид нар одоо юу байгуулж байна вэ гэхээр Тоск байгуулсан. Тэгвэл барилгын яам, тэгээ нийслэл аймаг гэдэг ингэсэн учраас бид нар үндэсний тийм орон сууцчлах хороо байгуулж. Тэгээ тэр хороон дээр энэ асуудлууд байна. За баярлалаа.